Гэхдээ харин энэ нэг их тоор байна. Энэ тэнд онцон. Түүхэнгийн галс гэхэр нас үзв. Түүхэнгийн галс. Ээ, сайн байсан. Хэний хүүхэд юм бэ? Эренцэн хүү гэдэг хүн байсан шүү дээ. Аа. Нэг залуухан багтаны шууланд нас барсан. Аа, тийм. Хэдэн хүүхэд шүү дээ. Тийм. Сайхан байсан. Сайхан байсан. Тэр дөрөв дүнтэй нэг За, Алтан сүх гэдэг нь үү? Тийм, Алтан сүх. Манай хоёр л их барьдаг байсан шүү дээ. Алтан сүх чинь эдний хамаатан байхгүй юу? Тийм үү? Алтан сүх миний дүүгийн хүүхэд юм. Дүүгийн. Тийм үү? Тийм. Би энэ бол байна. Харин Сайхан биетэй шүү дээ. Аа, мөрийг цаана залуучууд түүчээд алтан мэтал аваад ирсэн. Тэр нэг угаах гэж алга болж ирсэн. Оо, за за. Тийм, алтан металл аваад ирсэн, металл авсан тэгээ түрүүлсэн гэж ирсэн. Яа яа усүг чи алтан металл авсан тэрнийг угааж байгаа та тэр явуулснаас яаж явдаг вэ? Сая тэр баригдсан уу? Хоёр хоёр Хэн болсон? Хэн хэн зам бид арслан бид. Нэлээ хүчтэй хүн. Цэргийн арслан. Хүчтэй хүн байна уу? Аа, нэг сайн баригдсан. Алтан сүгээр дутахгүй хүн байна. Хэний хүү гэдэг нэг нэг хэдэн зан хайцсан шүү дээ. Тийм. Тийм, тэр их сайн залуу. Тэр чинь сайхан даруй нэг сугас гарчаад их хүчтэй байсан юм да. Нэг толгоо даруй. Тэгээд шавтаад гараад ирсэн. Тэр ган хүчтэй явахгүй наас баригдахгүй юм. Одоо тэгээд Энэ дээр гурван баригдаж байгаа. Юун дээр байд юм уу? Занжигтай байгаад юм уу? Энд баригдаа цагаан шараа. Атас байд. Тэгээ юус атас байд юм энэ дээр. Тэр нутаг нь атас байд. Тэгэхээр л болохгүй тийм. Яг хоёр хоорондоо байна л дандаа тасаад. Хоёр хоорондоо тэр бага. Бид чинь байнгын заалан байнга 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 хамааваны юм болгон тэр зөмбөр яг нөгөө гараад би нэг гэвэл уралцаа мэдээд би тэгээд тэр тийм ихээр бие зарч чадахгүй байгаа. Тэгээд тэгээд байгаа. Тэгээд ийм энэ нэг 10-аас 12 жилийн зай энэ хүчтэй хүн баригдсан юм. Тэгээд төсөлдөр болохоор тэр ирж баригдаж багах байх энд яах гэж болдоггүй ээж чинь тэнхим мотоо гэрээ сургаа. Аны гэрээс гарч болчихгүй. Ахуйгаас байгуулаад байна. Тэгээ гадуур баригдаа байж том баригдаад хайрхаас хайр Сайн болж байгаа. Хэнтэй зайлдах юу гэдэг атчих юм. Тэгээд тэр нам бишээ яаж баригдана ийм тийм гэдэг хүмүүс нь мэддэг. Төмөрөө мэддэг тийм л байгаа. Тэгээд байгаа маа. Баригдсан Тэр ариг ашиглаж. Нэг алтан бүх байгаа юм сайн баригдсан. Тэр хүн чичээд нэг зогссон шүү. Байсан юмыг бол хаях бололцоо байсан юм даа. Тэр нэг муухай орлогоосоо хүчээр гарцсан. За энэ чинь явах нь гэж энэ зэ ярьж байсан. Нэг л зэллээ. Тэр чинь тэгээ ноцол Тэгээ уул махан юмыг хаягдсан бол залуу хүн баян мөнгөийг яач магадгүй. Хөдөлгөөн тийм хайч магадгүй, амархан чавч магадгүй. Баян юмыг чанган хуваагдсан байна. Тэгэхээр хоёр аварга яах ч үл үлдчихэж байгаа юм даа. Өгшин залуу хоёр аварга. Яг төгсөж л яараа залуу хүн. Тийм юм. Хайчин гэж бодсон баг. Гэхдээ дахиад нэг барилдуулж бас яах тэр чинь юухгүйгээд гараа өгөөд байсан шүү хөрхий. Тэр чинь бас Харан нэгүүлсэн үү яасан тэгээ ер нь яшин удаагаа амьд жилээ гэж сэтгэл нь өөрчилж. Тийм л дээ. Энэс яс залуухан явал суулгахгүй. Амьсан чи бас дахиулах гээд нэг шүүгээд бас юухгүй гэж байгаа одоо өөрөө тий өөрөө цахимаа өгөөд гараа өгөөд муусаа залуу нэг хийхгүй юм чинь. Залуу хийгээл тэгээд яагаад унцгадаг орнууд. Тэр банжмаар хийхээр байсан тийм. Өөрөө тэгээд бүхий хардсан дээр. Тийм залуу хэдийн өнгө санаатай байхгүй. Тэр тэгээд хийх харж байсан бол тэр тэгээд тэр зам цоор байсан юм да. Тэр хүн өөрөө дандаа нэг өөрөө тэгсээр байгаа тэгээд яах юм бол одоо юу жишимчгүй байж. Энэ өнгө санаа гараас. Юу төхрөөж байгаа. Сэтгэлийн өөрчилж байгаа. Тэр баян сайн хүн нэг залуу. Тэгээд мөнгө хэртэн болно. Харин хэд. Бүхийн төлөө хөдөлж байгаа юм байна. Монгол их хөдөлж байгаа юм байна. Одоо яг сайхан сайн байна ирээдүйтэй залуу маань шүү. Би бараг тийм залуу байна. Жигдэх айл. Ирээдүйтэй тэр толгой тэр толгой Начин гууд нь бүгд жигдэх юм бие биенээ далчт юм. Аймгийн арслангууд уу? Тийм, аймгийн арслангууд. Ад Монгол бас бүхтэй болж байгаа юм. Тэр ямар юм гэсэн бэлээ тууяас. Монгол. Монгол. Чи би тэрний хоцорох нь гэж бодлоо. Ер нь Тэр чинь давуултай гэж хүний газар. Энэ ч хэлсэн. Тэр тийч тэгээ манайхан ер нь нугасалж авахгүй болохгүй гэдэл тэгэл аваа ярьчих шиг бодлоо. Яа Хоёр давуул авчид өвдгөө болохгүй л хоёр байгаа. Хоёр гурван давуулж байгаа да. Дөрвөн даваан дээр юу гурван даваан дээр юм тэр үедээ толгоцлоо тэр ачаад өгнө нэг Тэгэхээр тунаад очоод тэгээд тунаад тэр хоёр тоноолцгаа тэр тэр одоо ямар нэг яваад нэг бүх нь тийм хийлвэ.